Монгол улсад сэтгүүлцэн үйл ажиллагаа явуулж байгаа 17-аас 18 ихтэй сургууль байгаа. Үүний одоо 3 нь төрийн мэтлээ сургууль байгаа юм аа. Харин цаашид сэтгүүлцэн чиглэлээр эсэгчдийн тоо одоо жил ирэх тусам буурч байгааг хэлж байгаа юм. Түүнээс гадна шүүмж судал буюу сэтгүүлцэн мэрэгчлэнүүдийн хувьд одоо шүүмж судлалын асуудал одоо тулгамдж байгаа асуудлын нэг болж байна. Өөрөөр хэлбэл материалын бааз болон одоо тэднийг хамгаалах эрхцүүлэн орчин бүрдэхгүй байгааг хэлж байна. Манай улсад мэрэгчлэлтэн бэлтгэх тал дээр ямар ч хяналт тогтолцоо байдаггүй. Энэ нь чадваргүй боловсон хүчний тоог нэмэхэд нөлөөж байгаа маа. Анагаахын шинжлэх ухааны үндэснийх сургууль гэхэд суралцагчдийн тоог багасгаж жилд ердөө 500 оюутан эсүүлэх бодлогыг баримтлахаар болжээ. Ингэснээр дэлхийн жишгт нийцсэн шилдэг мэрэгчлэлтнийг бэлтгэх боломж нэгдэх юм аа. Тэгвэл сэтгүүлцэн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг сургуулийн тоо их байгааг мэрэгчлэлийн багш нь онцолж байна. Өнөөдөр тавхан мэдж байгаа 17-18 газар дуу сэтгүүлч билдэж байгаа. Энэ бол яг өнөөдөр манай хэвлэл мэдээллийн зах зээл дээр нэхий агтсан тоо. Болж өгвөл нэг 5-6 сургуульд бол гайгүй материалык базда боловсон хүчинтэй, багшлах боловсон хүчинтэй ийм 5-6 газар сэтгүүлч бэлдээд болж өгвөл нэг төрөлжсөн шинжтэй, нэг хэсэг нь радио, телевизор руу чиглэсэн, нөгөөх нь тогтмол хэвлэл рүү, нөгөөх нь тэр PR реклам руу ч юм уу, одоо Америкийн сургуулиуд бол тийм байдаг л да. Сургууль болгоно нэг давуу талтай. Тэр давуу талыг төлөхөөр бариад ингээ хүчээд явчихдаг. Нөгөө талаар телевизийн байгууллагуудын тоо оршиж мэдээлэл хүргэх байдал нь хоорондоо адилхан болсныг мэрэгжлийн байгууллагууд хэлдэг. Тухайлбал 3 сая орчим хүн амтай манай улсын хувьд үндэсний 18 телевиз мэдээлэл хүргэж байна. Гэтэл 125 сая хүн амтай Япон улсад 6 телевиз иргэдийг соён гэгэрүүлж байна. Тухайн улсад сэтгүүлцэн эрхцүүлэн орчим бүрэн хангагдсан байдаг. Харин манай улсад сэтгүүлчийн эрхийг хамгаалах тогтолцоо бүрдэж байгаа юм а. Энэ нь голдуу 90 сурвалжлах шүүм судлалд голдуу ажиглагдаж байна. Өнөөдөр бол энэ яагаад шүмжил зогсон байдал байгаа гэхээр нэгдүгээр шүмжилгч хүн бол өөрө туршлагатай, дадлагтай, боловсролтой, мэдлэгтэй, чадвартай хүн байх ёстой. А ийм хүн бол харьцангуй сөн байгаа. А нөгөө талаас нь ийм шүмжилгчний одоо хөдөлмөрийг хүнлэх, үнэлэмж ихээхэн таргу байгаа. А нөгөө нэг шалтгаан нь юу нэг хэр манай хэвлэл мэдээллийн байгууллагад бол сэтгүүлчд юм шүмжил хүлээж авт юм сэтгэлгээ бий болоог байна. Жишээ нь ямар нэг хэвлэл мэдээллийн гэрэгс танах ийм юм одоо дутгад байлаа гэхэд бид нараас ингээд долоон дор хэвлэл мэдээллийн гэрэгсэл байж явах та нар ямар нэгэн захиал гарч юм уу бидний нэр хүнд халдах гэдээ ингээд шүмжил хийлээ байрлаа гэд та талаас нь давшлах юм уу нөгөө шүмжилч нэр хүнд халдах юм уу ийм хандлага бол газар авсан байна. Тийм учраас хэвлэл мэдээллийн байгуул шүмжилийг хүлээж авах юм сэтгэлгээг бий болох ийм шаардлагатай байна. Хөтөлбөрийн судалгааны байгууллагын статистикаар сэтгүүлч, зураач, эдийн засагч, хүний нөөц зэрэг мэрэгчлэр суралцагчдын тоо эрс багасныг онцолсон. Харин уул уурхай үйлдвэрлэлийн чиглэлээр эсэгчдийн тоо эрс нэмэгдчихэ. Өөрөөр хэлбэл сэтгүүлч мэрэгчлэр эсэгчдийн тоо багасж байгаа нь нийгэмд төдийлөн эрэлттэй биш гэдгийг харуулж байгаа юм аа.